Хүү хамтлаг нийгмийн харилцааны хүрээнд 1 сая мод тарих харуулсан. Өнөөдөр 1 сая мод тарих нээлттэй үндэсний цэцэрлэг төрөлд нь хамтлагийн гишүүдийнхээ тоогоор агч мод тарилаа. Хүү хамтлаг экологийн тэнцвэрт байдал байгаль дэлхийг хамгаалах талаар уран бүтээлдээ тусгаж нийгэм дуу хоолойгоо хөргөхийг зорддог. Тиймээс ч нийгмийн харилцааны хүрээнд цөлжилттэй тэмцэн говь нутаг төвлөв байгуулах төлөвлөгөө гарган ажиллаж байна. Хүү гэдэг тийм одоо хэлбэр төрөстэй тарих гэж байна. Тэр говь тарьж байгаа юм одоо. Тэгэд энийг сансраас харахад харагдахаар тийм том хэмжээнд тарих гэж байгаа байхгүй. Тэгээ тийм учраас энэ хүү буюу сансраас харахад Монгол гэдэг одоо нэр тэнд дурсагдчих нь хамгийн чухал гэж би бодож байна. Тийм учраас бид нар тэнд говьдоо нэгдүгээр тоо энэ сүлжилт аймаар их болцсон байгаа үед одоо маш сайхан ой төгөл босгож бас одоо байгаль дэлхийгээ сэргээ хайрлын хамгаалын гэж л бодоод байгаа юм л. Бид нар өөрсдөө одоо ингээд үлгэр дуурайл болгож энэ модыг тарих хэрэгтэй гэж байна. Менежментийн баг хамтлаг бүгд одоо ярилцж байгаа энэ шийдвэрийг гаргасан байгаа. Тэгээд Монголын говь гэдэг бол маш одоо эмзэг экосистем байдаг. Тэгээд цөлжилт маш их байна Монголд. Тэгээд Монгол өөрөө Төв Азийн бүстэй бас эмзэг экосистемтэй юм газар шүү дээ. Тэгээд одоо бид нар нутгийн орно хайрлахгүй бол одоо өөр хин хайрлахгүй. Тэгээд маш их мод тарих хэрэгтэй энэ байгаль эколого одоо сайхан сайн сайхан дараагийнхаа үед өвлүүлж үлдээхэд бол бид бүхэн маш их зүйлийг хийх ёстой гэж ойлгож байна. 1 сая мод тарих энэ зорилго нь өөрөө бол маш зөв бөгөөд яг цагаа олсон юм зөв зүйлийг тухайн хамтлагийг санаачилсан байна гэж бид бодож байна. Тэг хамгийн гол нь тухайн модоо тариад орхих биш, арчилж ургуулах, хамгаалах тал дээр нь бас одоо ач холбогдол өгөөрэй гэдэг дээр манай мэрэгжлийн одоо хамт олон бол саналаа хилээд ингээд хамтарч ажиллаж байна. Одоогийн байдлаар 160 мянга гаруй мод 98.5% амьдралтаа ургаж байна. 32 төрөл зүйлийн мод ургаж байгаамаа. Энэ жил үндэсний цэцэрлэг төрөлн хувь хүн байгууллагатай хамтарч 100,000 мод тарихаар төлөвлөжээ. 30 гаруй төгөл байгуулахаар ажиллаж байгаагийн нэг нь өнөөдрийн хүү хамтлагийнхны тарьсан агч модны төгөл юм байна.